зүгээр юм аа. Ягаад гэхээр үндсэндээ зээлдэгч зээлдүүлэгч хоёрын хооронд байгуулагдсан гэрээ бол ихэвчлэн бол нэг талын эрх ашиг давамгаалан хамгаалсан байдаг. Тэгээд практиктээр ямар асуудал тулгардаг вэ гэхээр ямар нэгэн байдлаар хүндрэл гарахаар за сараар юм уу хоёр сараар хугацаа хэтрүүлээ төлөхөд тухайн одоо нөгөө зээлдэгчийн данс нь мөнгө орж ирэхэд банк автоматар нэмэгдүүлсэн үүгээ ихэл суутгаж аваад дараад нь хүүгээ суутгаж аваад тэгээд дараад нь мөсөн төлбөрөөр суутгаж авдаг. А гэтэл нэмэгдүүлсэн хүүг ер нь бол олон улсын практикт хизээ яаж авдггүй гэхээр тухайн зээлтэй холбоотой зардал нэмэгдүүлсэн хүү бодож авах жишгтэй байдаг. Ухааг бол одоо шүүхийн маргаантай болсон тохиолдолд хоорондоо талууд маргалдаа шүүгч өмгөөлөгч одоо хүрсэж авах болсон тохиолдолд нэмэгдүүлсэн хүү боддог болохоос ш. Манайх шиг ингээ гэрээний гэрээ үргэлжлэж явах хугацаанд ямар нэгэн байдлаар одоо өнөөдөр тэр тусам өдрөө ковидтэй цаг үед ямар нэгэн бэрхшээл гардаг нөгөө харилцагчаасаа мөнгө авахгүй байх тохиолдол үүсдэг. Тэрнээсээ болоод ухаан иргэн ч гэдэг юм аж ахуйн ч гэдэг юм уу жоохон хүндрэл гарахад угаасаа банкн дээр програмаараа нэмэгдүүлсэн үүгээ бодчих идэг. Тэгээ мөнгө орж ирэнгүүт эхлээд нэмэгдүүлсэн үүгээ автоматар суулгаад авчдаг. Дараад нь хүүгээ суулгаад авчдаг. Тиймээс энийгс мөр нь эргэж харахгүй бол хуулаа дээрээс тийм бидний гэрээгээр одоо нэг зохицуулна гэж харуул угаасаа бүтэмжгүй маа. Ягаад гэвэл гэрээ ихэнхдээ зээлдэгч талын үндэс одоо санаачлан бий гэрээ байгуулахтай. Зээлдэгч талын гэрээн дээр гарын үсэг тулдаг, зурдаг хоёр тал. Тиймээс юм зүйлийг бидний эргэж харах ёстой гэж би санал төвшүүлсэн юм аа. Тэгээд түрүүн бас Ганбаатар даргын сандыг бас дэмжиж байна. Бид нар саяны ярьсан тэр захин мөнгөтэй холбоотой хэсгийг аюур сайхан дарга та нэг чиглэл өгөөд асуулах талаа асуулах талаар нэг чиглэл өгөөч ээ. Тэрийг дурсдан сүмөөр захин бүрэнг байдлаас нь аль нь захин мөнгө, аль нь захин бүрэнгийн гэдэг дахиж ярилцахгүй бол хувь хүний захин мөнгө, хувь компаний захин мөнгө ч угаасаа байдгүй шүү дээ. Тэгэхээр энийг бид нэрэж харахгүй болох байхаа гэж харж байна. Баярлалаа.